Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын хурлын гишүүн Бямцагт нарын 15 гишүүн 2021 оны 7 сарын 2-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг 2021 оны 11 сарын 12-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцэж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын ороо шилжүүлсэн билээ. Тус байнгын ороо Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан явуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн мөнх өргөл, Бямц цог, тогтох сүрэн, зандаш шатар нар асуулт асууж хариулт авч санал хэлсэн болно. Байнгын ороо хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг явуулахдаа Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-1 заасны дагуу хуралдаан даргалагчаас өгсөн чиглэлийн хүрээнд Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөлтөд холбогдох 8 зарчмын зөрүүтэй саналын томьёо бол хамт өргөн мэдүүлсэн нийтийн сонсголын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлт холбогдох 6 зарчмын зөрүүтэй санал мөн хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах хуулийн төсөлтөд холбогдох 2 зарчмын зөрүүтэй саналаар Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 3 заасны дагуу байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош хүн дахин санал оруулах шаардлага тавьж үзсэн Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөлтөд холбогдох 3 зарчмын зөрүүтэй саналаар Нэгдсэн уралдаанаар төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед санал хурааж дэмжсэн төслийн дараах зарчмын зөрүүтэй саналуудтай холбогдуулан төслийн бүтц, нэр томьёо, хэл найруулга, дистрал, бүлэг зүйл, хэсэг заалт, ишлийн дугаарыг нийцүүлж өөрчлөх ажлын хүрээнд Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөлтөд холбогдох найруулгын 4 багц санал, хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлт холбогдох 1 саналаар санал хураалт явуулж, байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төслийн 42 дугаар зүйлийн 42-ийн 3 дахь хэсгийг хасах зарчмын зөрүүтэй санал дэмжигсэнтэй холбогдуулан хамт өргөн мэдүүлсэн үндсүүлийн цэцэд маргаан ханшийг шийдвэрлэх тухай хуулийн төслийг хууль санаачлалд нь буцаах тухай Улсын хурлын тогтоолын төслийг нэгдсэн уралдаанд оруулах нь зүйтэй гэж уралдаанд оролцсон гишүүдийн олонх үзлээ. Улсын хурлын гишүүн мөнх өргөл Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөлтөд холбогдуулан зарчмын зөрүүтэй санал хураалгахаар санал гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-ын дахин санал хураалгах шаардлагагүй гэж үзсэн болно. Нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олдохын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусах нь төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дистрал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төслүүд байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлэх бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг эцлэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.